Бие даасан анхдагч хуулийн төсөл өргөн бариад байнгын ороогоор хилцүүлэгдээд, дараа нь одоо чуулганаар орж хил зэгсгээ шийднэ. Хуулийг дагалдаж нэлээд олон журам, стандартууд гарна. Тухайлах юм бол одоо зөвшөөрлийн хууц гэдгийг л бид ярил л да, тийм ээ. Бачуулгын эмчилгээ холбоотой гарч ирсэн асуудал бол зөвшөөрлийн хууцан дээр дутуу бүртгэлээ гэж бичиж байсан боловч ажил зохион байгуулж байгаа 80 гаруй одоо иргэдийнхаа, ажилчдынхаа өмнөөс одоо хариуцлага хүлээж л гарсан. Энэ тогтолцоог илүү тодорхой болгож өгч байгаа давуу талтай. Тэгэхээр өмнөх одоо байгаа хуулиар бол нийгмийн даатгал төлөгчийн өмнөөс, нийгмийн даатгалын сангаас хэрвээ одоо ямар нэг одоо муу зүйл болох юм бол донор болсон тохиолдолд оршуулгын зардлын даахаар заасан. За, өнгөрсөн энэ олон нийтийн анхаарлыг татаад байгаа нөхцөл байдалд бол тухайн талигаач одоо ажил эрхэлдэггүй байсан учраас нийгмийн татвар төлөгч биш байдаг гэдэг утгаараа нийгмийн даатгалын сангаас оршуулгын зардлыг гарах боломжгүй байсан. Тэгвэл бид одоо энэ хуулиндаа даатгуулагчаас үл хамааран хэрвээ амьгүй донор болох юм бол оршуулга цалингийн доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлж олгохоор оршуулгын зардлын одоо нөхөн олгоор олох ийм заалт оруулж өгч байгаа. Ингэснээрээ бас одоо хэдийгээр бид одоо авлаггүй өглөг. За, дээрэс нь одоо ямар нэг одоо шан харамж авахгүйгээр одоо эрхтнээ шилжин суулгах үйл ажиллагаанд оролцох боломжийг олгож байгаа ч гэсэн ядаж оршуулгын зардал, тайлгарлын тэр одоо санхүүжилтийг нэлээд тодорхой, бодиттой болгох юм заалт оруулж ирсэн давуу талтай.